улсын хурлын эрхэм гишүүдээ. Дэлхийн нийтийг хамарсан аюул төвчин, цар тахлаас үүдэлтэй урьдчилсан тооцоолоогүй нийгмийн эдийн засгийн нөхцөл байдлыг уялдуулж боловсруулсан улсын төсөв, нийгмийн даатгалын төсөв, эрүүл мэндийн даатгалын сангийн төсвийн 2020 оны төсвийн дотоодхлын төслийг дагалдуулж дараах хуулийн төслүүдийг хилцүүлэхээр өргөн мэдүүлсэн билээ. Үүнд эрүүл мэндийн салбарын санхүүжилт тогтолцоонд шинжилгээ нэвтрүүлэх зорилгоор эрүүл мэндийн даатгалын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, эрүүл мэндийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, эмнэлгийн тусламж үйлчилгээний тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, биеийн тамирын спортын тухай хуулийн зарим хэсгийг хүчингүй болсон тооцох тухай, эмнэлгийн хэрэгслийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүд болон тогтоолын хавсралтад нэмэлт оруулах тухай улсын хурлын тогтоолын төслийг дагалдуулан өргөн мэдүүлээд байна. Эрүүл мэндийн салбар шинжилт хэрэгжснээр иргэдэд шаардлагат эрүүл мэндийн тусламж үйлчилгээг цаг алдалгүй чанартай шуурхай авдаг. Эрүүл мэндийн байгууллагууд өмчийн хэлбэр, өвчин, эмгэгийн төрлөөс үл хамааран шударгаар санхүүжих тогтолцоонд шилжнэ. Байнгын орны дарга улсын хурлын эрхэм гишүүдээ. Улсын төсөв, нийгмийн даатгалын сангийн төсөв, эрүүл мэндийн даатгалын сангийн төсвийн 2020 оны төсвийн дотоодхлын төслийг дагалдуулж өргөн мэдүүлсэн хууль тогтоомжийн төслүүдийг хилцэн шийдвэрлэж өгнө. Баярлалаа. За сангийн